Samsung нэр нь од, замнал нь эзэнт гүрэн болсон түүх. Сайн байна уу? Манай суугт тавтай морил. Хамтдаа бас нэгэн шинэ түүх, шинэ мэдлийг нээх гэж байгаадаа баяртай байна. Өнөөдөр бид Samsung-ийн хүчирхэр түүхийг хамтдаа үзэх болно. Бидний төсөөлж байсан шиг Samsung анх ухаалаг утас, чип, эсвэл зурагтнаас эхлээгүй. Харин гоймон, хатаасан загас зэрэг энгийн бараанаас мөн дайны дараах хүнд үед улс орн нь дахин хөл дээрээ босхоор тэнцэж байхад боломжийг олж харсан нэгэн заримг худалдаачнаас эхэлсэн түүхтэй. Samsung өнөөдөр сая хүний хадаасан байдаг утас болохоос олон жилийн өмнө Lee Byung-chul хэмээх нэгэн хүний мөрөөдлөөс эхэлсэн түүхтэй. Lee Byung-chul 1910 онд Солонгост төрж, улс орных нь хамгийн хүнд үеүүдийн нэг болох Японы колоничлалын үед өссөн юм. Тэрээр Сөүлд сурч, дараа нь Токиод очин Васеда их сургуульд суралцсан ч сургуулаа төгсөлгүй орхижээ. Lee Byung-chul Солонгост буцаж ирэхдээ гэр бүлийн газар, өмч хөрөнгөө түшиглэх нь тайван, тухтай амьдрах боломжтой байсан ч тэр өөр зам сонгожээ. Тэрээр 1938 онд тэр Дээгүү хотод Samsung Trading компанийг байгуулжээ. Samsung гэдэг нэр нь 3 адресан утгатай бөгөөд том, тод, мөнх орших зүйлийг бэлэгдсэн байжээ. Тухайн үед компани нь хүнсний бүтээгдэхүүн, гоймон, орон нутгийн бараа бүтээгдэхүүн зарж, түүнийгээ хятад болон ойролцоох зах зээлүүд рүү экспортлдог байлаа. Samsung-ийн эхний өсөлт амар тайван үед биш, харин хямралын дунд бүрэлдэн бий болсон юм. Дэлхийн 2 дугаар дайны үед тансаг хэрэглээ огцон буурч, харин өдөр тутмын зайлшгүй хэрэгцээний барааны эрэлт нэмэгджээ. Энэ өөрчлөлт Lee Byung-chul-ийн худалдааны бизнест ашигтайгаар нөлөөлж, 1947 он гэхэд тэр компанийн төв офисыг Сөүл рүү нүүлгсэн байв. Гэвч удалгүй Солонгосын дайн эхэлж, тэр өмнө зүгт Пусан руу дөрөхөөс өөр аргагүй болсон юм. Гэвч Lee Byung-chul бууж өгөлгүй, бүхнийг дахин шинээр эхэлсэн юм. Эхлээд эзэн чихрийн үйлдвэр болох Чэйл Жэдингийг байгуулж, тун удалгүй Дээгүү хотод Чэйл Можиг нэртэй нэхмлийн бизнесийг шинээр байгуулж ажиллаж эхэлсэн. Энэ алхмууд Samsung-ийг энгийн нэг худалдааны компаниас олон салбартай аж үйлдвэрийн групп болгон хувиргав. Хүнс, элсэн чихэр, нэхмэл, даатгал, санхүү, цемент, бордоо, жижигзэн худалдаа гэд Samsung-ийн ертөнц улам бүр тэлж эхэлсэн нь энэ байлаа. Samsung өмнөд Солонгосын хурдтай аж үйлдвэржилттэй зэрэгцэн өссөн. Тухайн үед засгийн газрын хамгаалалт, санхүүжилтийн дэмжлэгд үндэсний том компаниудыг өсгөх бодлого нь Chaebol буюу гэр бүлийн эзэмшилтэй том корпорациудыг маш хурдтай хүчирхэгжүүлсэн юм. Samsung тэдний дундаас хамгийн хүчирхэг компаниудын нэг болж чаджээ. Lee Byung-chul компани гэр бүлийн залгамжлалд бэлтгэж, эцэст нь 3 дахь хүү Lee Kun-хийг удирдагч болгон бэлтгэжээ. 1950-ад оны сүүл 1960 он гэхэд Samsung аль хэдийн энгийн худалдааны компани байхаа болсон байлаа. Тухайн үед компани Солонгосын томоохон аригчааны 3 банкийг эзэмшилдээ арж, даатгал, цемент, бордооны үйлдвэрлэл рүү оржээ. Мөн 1958 онд Ангук Галба далайн даатгалыг худалдан авсан нь хожим Samsung Галба далайн даатгал болсон бол 1963 онд Дунбанк Лайф даатгалыг авсан нь өнөөгийн Samsung Life даатгалын суурь болсон юм. 1960-ад онд Samsung цаашлаад газрын тос боловсруулах синтетик материал, их дэлгүүр, нэмэгт даатгалын компаниуд руу тэлэв. Ингэснээр Samsung зүгээр нэг бараа зардаг байгууллага биш, харин санхүү, үйлдвэрлэл, худалдаа, дэд бүтцийн салбарт зэрэг нөлөөтэй орчин үеийн өмнөд Солонгосын бүтээн байгуулалтанд оролцсон томоохон Chaebol болж эхэлсэн юм. Эргэлтийн мөч 1969 онд ирэв. Samsung электронгийн салбарт орж, электронд хөрөмжийн эд анги, хагас дамжуулагч, гэр ахуйн электрон, цахилгаан бараанд төвлөрсөн нэгжүүдээ байгуулжээ. Сано бэрэнттэй хэрэгжүүлсэн хамтын ажиллагаа нь зурагт, богино долгионы зуух, гэр ахуйн цахилгаан хэрэгслийн үйлдвэрлэлд орох эхлэл болов. 1970 онд Samsung-ийн анхны хар цагаан зурагт Солонгосын зах зээлд гарч амжилтыг хурдан олжээ. Дараа нь компани өнгөт зурагт хөргөгч, тооны машин, агааржуулагч, хагас дамжуулагч руу тэлэв. Харин 1978 он гэхэд 5 сая зурагт үйлдвэрлэсэн нь Samsung дэлхийн тагцанд гарах боломжтойг харуулсан чухал тохио байлаа.
Samsung 1980 онд харилцаа холбооны тоног төхөөрөмжийн салбарт орж 1988 оноос гар утас үйлдвэрлэж эхэлжээ. Гэвч их хэл амар байсангүй. Солонгосын зах зээл дээр Motorola утас давмгаалж, Samsung-ийн утаснууд чанар, гүйцэтгэлээрээ шүүмжлэл дагуулж байв. Компани бүр гар утасны бизнесээс гарах талаар бодож байсан гэдэг. Харин 1990-ад оны дунд үед Lee Kun-hee түүхэн шийдвэр гаргав. Samsung хямд, ашиг багтаа бүтээгдэхүүнээс татгалзаж, дээд зэрвэлхийн технологи, чанар, дизайнд төвлөрөхөр болов. Тэд хямд байснараа биш, илүү сайн болсноороо ялах ёстой байлаа. Өнөөдөр Samsung зөвхөн ухаалаг утасны брэнд биш. Хагас дамжуулагч, дэлгэц, Galaxy утас, гэр ахуйн цахилгаан бараагаараа дэлхийд тэргүүлдэг технологийн авраг юм. Үүгээрч зогсохгүй, усан онгоц, барилга, эмийн үйлдвэрлэл, батарей, даатгал, санхүү, зочид буудал, entertainment зэрэг олон салбарт үйл ажиллагаа явуулдаг үлээ. Өмнөд Солонгосын Свон хот дахь Samsung Digital City нь энэ том амбицийг харуулдаг. Судалгааны лаборатори, дизайны баг, инженерүүд, бизнесийн нэгжүүд нэг дор цугларч, дэлхийд даяар хэрэглэгдэх бүтээгдэхүүнийг эндээс бүтээдэг. Samsung Digital City бол зүгээр нэг офис биш, харин ирээдүйн технологи төрдөг жижиг хот шиг газар юм. Энд судлаачид, дизайнерүүд, инженерүүд нэг дор ажиллаж, маргааш дэлхийн сая хүний гар дээр очих бүтээгдэхүүнийг өнөөдөр бүтээдэг. Samsung-ийн цар хүрээг тоон үзүүлэгтээр харуул бүрч гайхалтай. Зөвхөн Samsung Electronics гэхэд 2025 онд ойрогт цаваар 235 тэрбум Америк долларын орлого, 30.6 тэрбум Америк долларын үйл ажиллагааны ашигтай ажилласан байна. Харин AI-ийн эрэлт огцом өссөн 2026 оны эхний удирдлагт гэхэд орлого нь 90 тэрбум Америк доллар, ашиг нь 38.5 тэрбум Америк долларт хүрсэн нь энэ компани дэлхийн технологийн салбарт ямар хүчтэй тогтогч болохыг харуулж байна. Компани дэлхийн хамгийн том ухаалаг утас үйлдвэрлэгчдийн нэг, Sanhon чип болон зурагт үйлдвэрлэлийн салбарын тэргүүлэгч, мөн өмнөд Солонгосын эдийн засгийн гол хүчний нэг хэвээр байна. Үүсгэн байгуулагч гэр бүл нь өнөөдөр ч асар их нөлөөтэй бөгөөд тэдний гэр бүлийн хөрөнгө хэдэн 10 тэрбум Америк доллараар үнэлэгддэг. Samsung-ийн түүх сонирхолтой байдаг нь амжигт руу шулуун явсан зам биштэй холбоотой. Энэ бол амьд үлдэх, дахин өөрчлөгдөх, эрсдэл хийх, өөрийгөө тасралтгүй сайжруулах тухай түүх юм. Хүнсний худалдаачин аж үйлдвэрийн бүтээн байгуулагч болж, бүтэлгүүдийг шахсан гар утас үйлдвэрлэгч, дэлхийн технологийн тэргүүлэгч болон хувирсан. Уран од нэртэй жижиг компани ийхүү орчин үеийн эдийн засгийн хамгийн тод оддын нэг болсон юм. Samsung-ийн түүх бидэнд нэг зүйлийг сануулдаг. Агуу компаниуд нэг өдөрт бий болдоггүй. Тэд эрсдэл, өөрчлөлт, дахин эхлэх зэргээр бүтдэг. Samsung-ийн түүхийн аль хэсэг таныг хамгийн их гайхшруулсан бэ? Сэтгэгдэл хэсэгт бодлоо хуваалцаарай. Хэрв танд энэ видео таалагдсан бол лайк дарж, сувагт subscribe хийж, дараагийн сонирхолтой бизнесийн түүхээр дахин уулзцгаая.